Манай студид боловсруулсан зохиогчны яамны багш нэгэл төлөөс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэнд баярлалаа хөтөлбөр зочны цагаар. За өрөө мөрөгийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинэ өдрийн минь төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар. За хөтөлбөртөө хамтаа үзэгч таа бүхэнд баярлалаа. Тэгэхээр бидний өрөө хүний эрхийн нөхцөл байдал манай улсад ямар байгаа юм бэ гэдэг тухай ярилцах болно. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн их бол манай студид ажиллаж байна. Ингээд цаг зав гаргасан танд баярлалаа. Өрөө мөрөгийн. Арай минь баярлалаа. За хүний эрхийн зөрчил гээд ирэхээс өмнө сүүлд ялангуяа одоо энэ фейсбүүкээр яваад байгаа энэ 3 настай хүүхдийн асуудал ер нь юу болчихоо гээд заа нэг хойд аавн гар хүрээ зодоод гинтээгээ тухайн байлгаад гинтэл дээр орхиодоо өөрөө зугатаачлаа гээд бид ингээд нийтээр ойлгож итэл бүр хүчингийн зүйл анги үсээд шалагдаад эхэллээ гэсэн мэдээлэл сонслоо л доо. Хүний эрхийн үндэсний комисс энэ 3 настай хүүхдтэй холбоотой яг одоо ирээд байгаа мэдээллийг та хуваалцах болох уу? За, хүний эрхийн үндэсний комиссд бол аль бий ёсоор гомдол бол ирээгүй байна. А зөвхөн ер нь бол иргэд олон нийтээс энэ хүүхдийн эрхийн зөрчил, гэр бүлийн хүчирхийлэл, за хүүхэд одоо амь нас эрүүл мэндээр хохирох энэ үйл явдал бол одоо байнга бол гарч байгаа. Энэ явдалд бол шүүмжлэлтэй ханддаг. Тэгэхээр бол яг харахгүй манай одоо нийгэмд нэг толгомдоод байгаа асуудал бол энэ гэр бүлийн хүчирхийллийн асуудал. За энэ гэр бүлийн хүчирхийллийн хохирогч нь бол хэвчлэн одоо эмэгтэйчүүд, хүүхэд, ялангуяа бага насны хүүхдүүд бол хохирдог. Тэгэхээр энэ асуудал бол үнэхээр одоо анхаарал татсан ийм асуудал бол мөн. Тэгэхээр 2016 онд бол улсын их хурлаас гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг бол батлан гаргасан байгаа. Тэгэхээр энэ дээр бол хэд хэдэн дэвшилттэй одоо зохицуултуудыг оруулж өгсөн байдаг. Энэ нь ямар зохицуулт вэ гэхээр гэр бүлийн хүчирхийллийг одоо эрч хатанд илрүүлэх, за илрүүлсэн одоо хохирогчийг хамгаалах, за хохирогчид одоо тусламж үйлчлэгээ үзүүлэх одоо холбон зөвлөлдөх энэ одоо бүтэц зохион байгуулалт байгуулгын тогтолцоог бол эрх зүйн үндсийг нь бүрдүүлээд за энэ байгууллагуудыг бол батлан гаргаад батлсан өөрөөр хэлбэл сум, хороо за зарим одоо аймгийн төвийн багуудад бол хамтарсан баг гэдэг одоо энэ бүтцийг бол бий болгосон бол гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэргийг илрүүлэх, урдсан сэргийлэх, ялангуяа энэ гэр бүлийн хүрээнд одоо хүний амнаас хохирдог энэ гэр бүлийн хүчирхийллийг бол илрүүлж бууруулахад бол бас их үр дүнтэй ажил арга хэмжээ болсон гэж бол статистикаас бол харагддаг. А гисэн хэдий ч өнөөдрийн хүртэл одоо гэр бүлийн хаалттай хаалганы цаанд байгаа эцэг эхийн одоо энэ хариуцлагагүй үйлдэлтэй энтэй холбоотой бол энэ хүүхдийн амнаас хохирох гэр бүлийн хүчирхийлэл дөрөлтөх хандлал явдал бол одоо гарсаар байгаа. Тэгэхээр энийг бол бас хяналт тавих тогтолцоо бол улам сайжруулах шаардлага байна гэж ингэж дүгнэж байгаа. Тэгэхээр 2021 онд бол хүний эрхийн үндэсний комиссаас яг энэ хамтарсан багийн үйл ажиллагааны үр нөлөө ер нь ямар байна вэ? Байгуулагдаад одоо 5 жил өнгөрлөө. Энэ яг тийм хувь заасан чиглэлийнхаа дагуу ажиллаж чадчихна уугүй юу гэдэг дээр бол дүн шинжилгээ судалгаа хийж хүний эрхийн одоо илтгэлээр бол улсын их хурлд бол танилцуулсан байгаа. За энэ үрэнд бол цохих одоо тогтоолоор зарах хэмжээнд давагдсан байна. Тэгэхээр хэд хэдэн асуудал анхаарал татсан. Нэгдүгээр нь хамтарсан баг бол өөрөө оронтооны одоо тийм бүтэц сохон байгуулалт биш. Сум хороо багийн одоо юу гэдгийг нийгмийн ажилтан, хорооны цагдаа, халамжийн ажилтан, өрхийн эмч гэсэн энэ багууд буюу өөр ажил хийдэг хүмүүсүүдийг нийлүүлээд нэг юм баг болгоцсон. За энэ баг бол өөрөө тэр хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бол үйл ажиллагаа явуулахдаа өөрийнх нь нугаа хуулиар хүлээсэн ажлынхаа чиглэлээс гадна дахиад ийм үүргийг гүйцэтгэхтэй холбоотойгоор бол бас зөвхөн харилцсан адилгүй ажил үүргээ бол тийм хангалттай сан гүйцэтгэж чадахгүй байна гэдэг ийм дүгнэлтийг бол комисс хийсэн байна. За дээр нь энэ ажиллаж байгаа хүмүүс бол тогтвортой ажилладаг юм байна. Тогтвортой ажиллахгүй болохоор мэрэгшдэггүй болохоор тэр хүүхдийн эрхийн одоо зурцлуудыг эрт илрүүлэх, таних, за урдсан сэргийлэх арга хэмжээг бол одоо сурхаа авдгүй. Өөрийнх нь ажил албан тушаал, үндсэн ажил албан тушаал өөрчлөгдөх тоолонд энэ хамтарсан багийн бүтэц зохион байгуулалтанд яг оөрчлөлт орж идэг. Ийм асуудлууд бол байна гэдгийг харсан. За дээр нь бол энэ хамтарсан баг гэдэг маань бол ерөнхийдөө санхүүжилт бол маш дутмаг. Ерөнхийдөө бол тэгээд
одоо орон нутгийн засаг захиргааны одоо тэр үйл ажиллагааны дэмжлэгтэйгээр ингэж явдаг ийм одоо хөндлөлүүд гарч байгаа. За дээр нь мэрэгжлийн бас хүмүүсүүд ажиллаж байна. Ийм үндсэн ажил албан тушаал дээр нь бол энэ хүүхдийн эрхийн ямар нэгэн одоо мэдлэг мэрэгжил одоо боловсрол дутмаг те ийм хүмүүс бол ажиллаж байгаа асуудал гарч байгаа. Тэгэхээр ер нь бол хэдийгээр одоо гэр бүлийн хүчирхийллийг илрүүлэхэд чиглэгдсэн энэ бүтэц зохион байгуулалтыг бол би болгосон ч гэсэн өнөөдөр бас хангалттай сайн ажиллаж чадахгүй байна гэсэн энэ одоо асуудал бол иймэрхүү гэр бүлийн хүчирхийллийг илрүүлэхгүй байх ийм одоо хүүхдийн амнаас хохирох энэ нөхцөл байдлаар бол бүрдэж байна. Хүний эрхийн үндэсний комитетийн энэ хүүхдийн эрх төрчигдсэн эрх зүйл сэргийлэх тухайд л эрэг өгч байна. Тэгэхээр комисс өөрөө жишээлбэл энэ тохиолдолд ямар байдлаар тухайн хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр ажиллана гэсэн үг үү? Комиссийн хуулинд бол байгаа гомдол мэдээллийн дагуу шалгах ажиллагаа явуулж дүгнэлт харгана гэдэг. Ирэхгүй бол яг уу. Тэгэхээр энэ нь бол яг гомдол ирсээрээ бүр мэдээллээр өөр ажиллаж байгаа. За ийм ноцтой бол хүүхдийн эрхийн зөрчлийн кейс гарсан байна гэдэг мэдээллийг аваад. За энэ дээр бол бид тохон одоогор бол энэ мөрдөн шалгах ажиллагаа эхэлсэн. Цагдаагийн байгууллага дээр энэ үйл ажиллагаа шалгагдаж байгаа учраас комисс энэ хүүхдийн эрхийг одоо зөрчлийг одоо тогтоох төрийн байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж гэнэ үгүй гэдэг дээр бол хяналт тавьдаг. Тэгэхээр цагдаагийн байгууллага бол өнөөдөр мөрдөн шалгах ажиллагаа явуулаад энэний хадлаар бол бас мэдээллийг олон нийтэд өгж байгаа шүү байна. За дээр нь гэр бүл хүүхэд залуучуудын газраас бол энэ тухайн хүүхдийн бол эрсдлийн үнэлгээг бол хийж ямар орчин нөхцөлд ажиллаж амьдарч байсан байна вэ гэдэг дээр бол бас тодорхой ажиллагаануудыг хийж энэ талаар бол бид нар мэдээллийг нь бол цуглуулад авч байна. За ингээд одоо үүний дараа бол үнэхээр одоо энэ хүүхдийг илрүүлэх боломж нөхцөл байсан уу? Урд нь тэр хамтарсан баг дээр энэ талаарх мэдээлэл ирж ирсэн үү? Энэ хороонд тэр орсон сууж байгаа хаяг тэр хүүхдийн одоо сургууль цэцэрлэгт хамрагддаг байдал эднэр одоо энэ нөхцөл байдлууд дээрээс бол энэ эрсдэлтэй нөхцөл байдал байсан уу үгүй юу гэдэг дээр одоо ямар ажил арга хэмжээ зохион байгуулж байгаа гэдэгт бол комисс бол одоо төрийн байгууллагын үйл ажиллагааг бол хянаж шалгах чиглэлээр одоо ажиллагаа явуулж байна. За тэгсэн чинь жишээлбэл энэ хүүхдийн өмдөрч байгаа дүүрэх хорооноо харьяалагдах хамтарсан баг энэ хүүхдийн талаар ямар мэдээлэлтэй байсан бэ? За энэ дээр бол одоо хүний эрхийн үндэсний комисс мэдээллийн цуглуулад ажиллаж байна. Тэгээд тэнд бол одоо бол ямар нэгэн тий урд өмнө одоо энэ хүүхэд бол юу гэдгийг эрсдэлтэй орчин нөхцөлд амьдарч байсан гэдэг юм уу тий тэр талаарх бол мэдээллийг бол одоо шалгах ажиллагаа үргэлжлүүлээд явж байна. Хамтарсан баг мдэггүй байсан гэсэн үг хүүхэд хүчирхийлэл өртдгийг. За хамтарсан баг бол одоо одоо бидний авсан мэдээллээр бол ямар нэгэн байдлаар бол мдэггүй байсан гэсэн ийм байдалтай байна. Хүүхдийн ээжтэй комисс уулзсан уу? Комиссийн гишүүд. Гэхдээ комиссийн гишүүд бол яг бүрдэн шалгах ажиллагаа явж байгаа тохиолдолд бол нар гэрийн хамтаа нь бол тээ бид нар яг юу тодруулах ёстой юм, юу шалгах ёстой юм бэ гэдэг зайлшгүй одоо шаардлага байхгүй байгаа тохиолдолд бол одоо уулздгүй. Энэ нь бол өөрөө бол нөгөө энэ ялангуяа энэ хүүхэд тогссон эрг бол өөрөө маш тийм эмзэг байдаг учраас маш олон төрлийн байгууллагууд одоо удаа дарааллан одоо тэр хүнтэй одоо уулзах тээ болсон үйл явдлыг дахин одоо сэргээж одоо асуух. За тэр одоо эмзэг мэдээллийн талаар бол ингээ удаа дараа асуугаад тахын бол зохимжгүй байдаг. Ийм одоо дүрм журмыг бол баримталдаг. Тэгэхээр энийг бол шалгах ёстой. Цагдаагийн байгууллага нь бол шалгаад холбогдох одоо мөрдөн шалгах ажиллагаа явж байгаа тохиолдолд бол бид нар бол ерөнхийдөө бол нөхцөл байдлыг бол одоо мэдээлэл авах үйл ажиллагаа одоо хуулийн дагуу явагдаж байна уу гэдэг дээр одоо хяналт тавиад ажилладаг. Хүүхдийн төрсэн эцэг гээд өнөөдөр бас гарч ирээд жишээлбэл би хүүхдээ одоо ухаараасаа гэж хүсэж байна гэсэн утгатай юм ярьж байгаа харагдсан. Тэгэхээр хүүхдийн аав бас ямар нэгэн байдлаар хүүхдийн эрхийг хамгаалахын тулд урчин гэсэн үг. Комиссийн гишүүд бас аавтай холбогдоогүй гэсэн үг. Тэр нь бол ар гэртэ нь бол энэ үрдэн шалгах ажиллагаа явж хад бол холбогдоогүй. За вебсайтууд дээр бол тодорхой мэдээллүүдийг бол яг ахны одоо төрсэн аав гэдэг хүн бол мэдээлэл өгсөн байна. За тэгэхээр энэ дээр бол авт аа бол одоо эмнэлэгт байгаа юу гэдгийн хүүхдийнхээ эрхийг бол зөрчсөн талаар бол сүлд мэдсэн энэ бол харамсалтай үйл явдал болсон байна гэдэг ийм мэдээллүүдийг өгч байгаа. Тэгэхээр үний одоо яг ер нь бол ингээд нөхцөл байдал бол яаж ч одоо өөрчлөгдөж ямар ч байж болно. А гэхдээ ер нь бол
насан турсан хүмүүс хүүхдийн эрхийг одоо зөрчихгүй байх. За дээр нь Монгол Улсын үндсэн хууль заасан те үр хүүхдэд өсгөн хүмүүжүүлэх гэдэг энэ журам төрөг. За дээр нь хүүхд хамгааллын тухай хүүхдийн эрхийн тухай хуульд заасан тэр гэр бүлийн орчинд хүүхэд аюулгүй байх. Эцэг эхчүүд хүүхдтэй хамаарна хүлээсэн үүрэг хариуцлага зэрэгээ бол бас нэг талаараа бол одоо ухамсарлах энэ тал дээр бол илүү үүрэг хариуцлагатай байх ийм хандлага бол бас зайлшгүй хэрэгтэй байна гэж ингэж харж байна. Тийм учраас бол энэ эцэг эхчүүдийг эцэг эхчүүдэд олгох боловсрал хүүхдийн эрхийг хангаж хамгаалах хүүхдийнхээ өмнө хүлээх үүрэг за хүүхдийг одоо зөв одоо хүн болгож төлөвшүүлэхэд бол бас томчууд бидний үүрэг бол илүү их одоо чухал байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр шүүхийн статистикээс харахад бол гэр бүлийн салт бол жилд бол тэ 3500-аас 4000 орчим бүртгэж байгаа жишээтэй тийм. Тэгэхээр энэ дунд бол бас дээлэнх нь одоо хүүхэдтэй байдаг. За энэ одоо гэр бүлийн хараа хяналтгүй байдлаас болж хүүхэд за хяналтгүй болгох гудамж талбай олон нийтийн газар хохрох гэр бүлийн одоо хүчрхийлэлд өртөх за гэр орноосоо дайжих одоо тийм бусад одоо тэр нийгмийн сөрөг үзэгдлүүдэд бол татагдсан орох эрсдлүүд бол бас их өндөр байдаг. За энэ нь бол судалгаагаар бол бас тогтоогддог. Тэгэхээр бол илүү одоо энэ гэр бүлийн орчинд хүүхдийг одоо хайрлаж хамгаалах хүчрхийлэл одоо өртсөн тохиолдол бүрт одоо сайн дураараа энийг бол холбогдох байгууллага албан тушаалтанд мэдэгдэж одоо тусламж үйлчилгээ авах хүүхдэд аюулгүй байлгах хамгаалах зэрэг ийм одоо нөхцөл байдлууд дээр бол бас мэдлэг хандлага бол дээшлүүлэх шаарлагтай байдаг. Тэгэхээр энэ дээр бол бас энэ гарч байгаа кейсүүд дээр бол бас дутмаг тийм хандлагууд гардаг. Гэр бүлийн асуудал, хүүхдэд одоо өөрөө өсгөн хүмүүжүүлж байгаа асуудал, ганц нэг гар хүрсэн асуудлыг заавал хууль хяналтын байгууллагуудад одоо мэдэгдэх шаардлагагүй ч гэдэг юм уу тийм. Ийм уламжлалт сэтгэлгээ хандлагууд бол яваа хонд бол энэ хүүхдийн эрхийн зөрчлийг бол улам одоо нэмэгдүүлж байгаа бол бас их харамсаж байгаа. Хүний эрхийн үндэсний комисс болохоор төрийн байгууллагууд одоо яаж ажиллаж байна вэ гэдгийг бид нар хяндгаа хардгаа гэдэг чинь тийм. Одоо шилбэл сүүлийн энэ тохиолдол дээр 3 настай бяцхан хүүхдийн амнаас 9-4 дээр байхад хамтарсан баг нь өмнө хүчирхийлэлд өртсөн эрсдэлтэй бүлэг маяг гэдэг огт мэдээгүйсэн байгаа дээ шүү дээ. Тэгэхээр хамтарсан баг ажиллаагүй байж тарах гэдэг юм тийм үү? Тэгэхээр энэ тохиолдолд хүний эрхийн үндэсний комисс төрийн байгууллагуудтай яаж ажиллах? За хамтарсан багийн үйл ажиллагаанд бол одоо энэ дээр чинь үүрэг хүлээгч нар байгаа. За тухайн одоо энэг бол яг гол одоо хамтарсан багийг удирдах зохион байгуулах тий. Энэ бол өөрөө тэр гэр бүл хүүхэд залуучуудын газар рийн одоо харьяалах асуудлууд. За зарим юун дээр бол одоо засаг дарга тодорхой үүргүүдийг хүлээж байгаа нутаг дэвсгэртээ одоо хүний эрхийг хангаж хамгаалах чиглэлээр. Тэр энэ дээр бол бид нөр ер нь бол тэгэл одоо үйл ажиллагаагаа сайжруул энэ алдаа дутагдлаа зас санхүүжилтийн нэмэгдүүл ажлын байрыг бол тогтвортой байлга ажлын нөгөө нэг ажил үргийн тодорхойлолтонд нь тийм яг энэ хамтарсан багийн гишүүний үйл ажиллагааг нэг үрчлэн оруулж өгөх за ингээд цаашлах юм бол энэ чинь бас өөрийнхөө чиг үүргээс гадна нэмэлт ажил хийж байгаа учраас цалин хөлсний асуудлыг нэмэгдүүлэх зэрэг энэ асуудлуудыг бол удаа дараа тавьж байгаа. Энэ чиглэлээр бол мөн одоо улсын хурлаас бол тогтоол гараа засгийн газарт бол үүрэг чиглэл бол өгөгдсөн. За энэ чиглэлийн одоо үр дүнгийн тайлангийн асуудал бол бас улсын хурлд одоо утгагүй бас тайлагнах баг. Тэгэхээр энэ дээр бол ерөнхийдөө бол зөвхөн зөвтгөх одоо тийм шалтгаан бол байхгүй. Тэр хамтарсан баг бүтц бол сайхан одоо зохион байгуулалтанд ороод сэтгэл гаргаад үр дүнтэй ажиллаж байгаа багууд бол байна. А гэтэл зөвхөн хэлбэрийн төдий ажилладаг тийм ингээд яг миний үндсэн ажил биш гэж хандж байгаа ийм хандлагууд бол бас байгаад байгаа. Бид нар ингээд бага насны хүүхдийн ялангуяа хүчингийн хэргийн тухай сүлүүд маш их сонсголоо. Энэ хэргийг мэдээлэхээс ч ингээд зүрхшээмэр. А үнэхээр бага насны хүүхдийн хүчинтэх юм гэмт хэрэг өсөд байна уу? Эсвэл энэ гэмт хэргийг нийтэд мэдээлээд байгаа нь бид нар энд гэмт хэрэг олон үлдэгдэж байна гэж ойлгоод байна уу? Хоёр шалтгаантай гэж үзэж болно. Тэгэхээр нэгдүгээр хууль эрх зүйн орчныхаа хүрээнд 2017 онд батлсан эрүүгийн хуулиар энэ бага насны хүүхдийн эсрэг бэлгийн хүчирхийллийн одоо
ямар үйлдэлийг гэмт хэрэгт тооцох юм. Энд ямар яс итгэл оногдуулах юм бэ гэдгийг бол нэгэн тийм хатуу тогтоож өгсөн. Хатуу. Өөрөөр хэлбэл хүүхдийн эсрэг бэлгийн хүчирхийллийн шинжтэй үйлдэл хийсэн тохиолдол бүрийг бэлгийн хүчирхийлэл гэж үзэж хэрэг үүсгэж шалгаж байгаа. За тэгэхээр хуучин бол ерөнхийдөө бол юу гэдгийг заавал одоо хүчнэгдсэн тохиолдлыг одоо хүчин гэж авч үздэг. А бусдыг нь бол юу гэдгийг завдсан ч хэдий юм уу хэрэг биш гэж ингэж хаадаг байсан тогтолцоо. Тэгээ ер нь бол гэмт хэрэг бараг биш гэж үздэг байсан. Энэ тогтолцоо бол 2017 оны эргүү үеэр халсан. За үүнтэй холбоотой бол цагдаагийн байгууллагууд бүртгэж байгаа энэ статистик бол ингээд тогтсон нэмэгдсэн. Яаж өссөн бэ? За ер нь бол 2015 оны за би юу бол яг наривчсан тоог бол зөрүүтэй гэлж магадгүй. Ер нь бол өнөөдөр бол бага насны хүүхдтэй холбоотой энэ хүчингийн хэрэг бол жилд нэг 600 орчим бүртгэж байгаа. За урд нь бол энэ бол нэг 200 те 180 ийм байсан бол энэ чинь мага 2 дахин нэмэгдчихэж байгаа. Тэр энэ юу талбатаа вэ гэхээр ерөөсөө хүүхдийн эсрэг бэлгийн хүчирхийллийн шинжтэй үйлдэл хийсэн л бол гэмт хэрэг гэдээ хуулиар тодорхойлоод тэр үйлдэл болгоны энэ цагдаагийн байгууллага бүртгэж аваад энэ үйлдэл болгон дээр нь тодорхой одоо эрүүгийн хариуцлагуудыг шууд хүлээлгээ явуучиж байгаа. Тэгэхээр эндээс ингээ анхаарах нь статистик өссөн. Статистик өсөхөөр иргэд бол яг хав сүүлийн үед бол энэ төрлийн гэмт хэрэг ингээд огцом нэмэгдээд байна гэдэг ийм юм яриад байдаг. За энэ нь бол зүгээр бас нэг талаасаа бол нуугдмал байсан гэмт хэргийг илрүүлэхэд одоо хууль эрхцэн одоо орчныг сайжруулах замаар хийсэн арга хэмжээ. За нөгөө талаасаа бол яг хуу зүгээр яг тогтоож болсон судалгаа дүн шинжилгээ бол алга. Ер нь бол иймэрхүү одоо янз бүрийн нийгэм сэтгэл зүйн одоо өөрчлөлттэй холбоотойгоор энэ төрлийн гэмт хэргийг үлдэх хүмүүсийн тоо бол нэмэгдэж байгаа бас үгүйсэхгүй. Тэгэхээр тэнд одоо хүчин хийгээд байгаа этгээдүүдийг яах вэ гэдэг асуудал гарч ирээд байна. Хөвчлэн ойр дотных нь хүмүүс, ураг төрлийнх нь хүмүүс жоох шиг тий. Аав нь, хойд аав нь, найз нөхдөн, аугаах нь гэл бүр ингээд хин хамгийн их бага насны хүмүүс хүчин жидэг гэдэг дээр гаргаад ирсэн байсан. Тэгэхээр энэ хүмүүсийг нөгөө хорих ялаар шийтгэхээс гадна тэр одоо сэтгцэн эмгэгтэй гэж тий. Тэр эмгэгийг нь бас эмчилчихж гарахгүй бол магадгүй нөгөө хүчинтэйсэн хүүхэд нь 18 нас хүрэхлээр нөгөө итгээд шоронгоос гарч ирж идэгч тохиолдол байгаад энийг одоо яндаа гэж харжсэн тохиолдлууд байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр ямар юм явах хэвээр энэ дээр ямар бодлого яг явах хэвээр юм. Олон асуудлууд байна л да. За яг хуу нэгдүгээрт бол хатуу чанга ял сэтгэлийг бол оногдуулад нийгмээс бол тусгаарлчж байна. Энэ бол өнөөдөр явж байгаа практик. А дээр нь одоо зан үлд нөлөөлөх сургалт гэдэг сургалтуудыг бол хорь хангуудад мөн ер нь бол сургалтыг явуулж байна. Гэтэл магадгүй одоо бас энэ хүмүүс чинь өөрөө тийм сэтгцийн өөрчлөлттэй сэтгцийн эмгэгтэй байхыг бол үгүйсэх. Тэгэхээр энэ хүчндэх гэмт хэрэг одоо үлдсэн энэ хүмүүс дээр бол тэр сэтгцийн одоо эмгэг судлалын одоо шинжээчийн дүгнэлтүүдийг маш сайн нарийн гаргадаг бох хэвээр. За дээр нь одоо энэ хүмүүс бол тэр зан үйл нөлөөлөх сургалтаас гадна эмнэлгийн чанартаа одоо алгадлахын арга хэмжээ боо имчлэх тий я хорих ял оногдуулахын зэрэгцээ үнэхээр одоо энэ хүн тийм сэтгцэн эмгэгтэй иймэрхүү одоо гаж одоо зан үйл төлөвсцэн хүн байх юм бол энийг имчлэхэд чиглэгдсэн энэ эрүүгийн хариуцлагын арга хэрэгслүүдийг бол бас ашиглах зайлшгүй шаардлага бол ингээд үүсэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол манай практик дээр эмнэлгийн чанартаа алгадлахын арга хэмжээ гэдгийг бол хэвчлэн одоо согтуурсан, мансуурсан эсвэл бол хэрэг хариуцах чадваргүй болсон хүнд бол хэрэгжилж байгаа. Тэгэхээр бол олон улсын дурслаг, гадаад орны дурслагуудаас ингээ харахаар бол ялангуяа энэ бэлгийн одоо энэ хүчирхийллийн одоо гэмт хэрэг үүлдсэн хүмүүсттэй ял оногдуулахын зэрэгцээ тэр эмнэлгийн болон сэтгэл зүйн одоо тэр албадлагын арга хэмжээг бол бас төлхөө одоо хэрэгжилж тэр зан үйлд нь одоо гарч байгаа өөрчлөлтүүдийг бол хянах тий. За нөгөө талаараа энэ чинь бас тэр гэмт хэрэг үүлдсэн хүнийгээ одоо засаж төлөвшүүлэх буцаад ирчих 10 20 жилийн дараа нийгэмд амьдрахт нь одоо бас нэг эерэг зам төлөвшүүлэх тэр эрүүгийн хариуцлагын зорилгыг одоо дэмжихэд бас тусалдаг шүү. Тэгэхээр энэ чиглэл дээр бол бас анхаарал хандуулах шаардлага бол байна гэж харж байгаа. Манайд бол зөвхөн хорхилаар шийдэх нь голчилж яваад байна тий. За өнгөрсөн даваа гарагт 311 дүгээр ингээд алба хаажсэн залуухан алба хаагч сая хавар 5 сар талагдах байсан. Амиа оролцлоо. Энэ юу болсон бэ? Олны тардахта дахиад л нөгөө цэргийн ангид дарамт байсан уу?
эсвэл бол өөр хувийн шалтгаан байв уу гэж хэлсэн. Энэ юу болсон бэ? Тэгэхээр яг цэргийн анги салбаруудад ингээд хүний амнаас сохрох, за эрүүл мэнд тохрох энэ тохиолдол бүрт бол хүний эрхийн үндэсний комиссотой ерөнхийдөө бол мэдээллийг авах, тодруулах, за энэ тохиолдолд комисс ямар ажил арга хэмжээ авсан бэ гэх энэ олон нийтийн асуудал бол байнга тулгардаг. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс юм бол яг аргагүй нэг чиг үүргэн энэ дураараа одоо байгаа газраа орхин явах боломжгүй газруудад бид нар хүний эрхийн одоо нөхцөл байдал ямар байна вэ гэдгийг үнэлж дүгндэг. За тэр объектуудын нэгэнд бол энэ цэргийн анги салбарууд бол ордог. Тэгэхээр ер нь сүүлийн 10 жилийн нөхцөл байдлаас ингээд аваад үзэхэд энэ зэвсэг 40 хил хамгаалах гэдэг юм төрийн цэргийн байгууллагууд ялангуяа хугацаат зэрэг одоо альпаадаг энэ одоо байгууллагуудын орчин нөхцөл бол маш их сайжирсан. Санхүүжилт нь бол нэмэгдсэн. За энэ одоо холбогдох яам тэр цэргийн төрлийн цэргийн командлуудаас бол хүний эрхийн зөрчлийг гаргахгүй байх тал дээр бол маш олон одоо тал дарга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлсэн байдаг. За энэний үр дүнд бол 2010 онд хүний эрхийн үндэсний комиссаас хийжсэн судалгаа бол өнгөрсөн онд бидний хийсэн судалгаатай харьцуулахад бол 13-аас бол 20% хүртэл бол буурсан юм үзүүлэлттэй бол байгаа юм. А гисэн хэдий ч ер нь жил болгон энэ цэргийн албанд бол хүний амнаас хохрох, эрүүл мэндээрээ хохрох. За янз бүрийн байдлаар одоо дөрмийн бас харьцаанд өртөх энэ нөхцөл байдал бол талсан зогсоогдохгүй байна гэдэг судалгааг бол өнгөрсөн жил хүний эрхийн үндэсний комисс бол дүгнэж гаргаж улсын хурал танилцуулсан. За тэгэхээр өнгөрсөн бас энэ даваа гарагт болсон энэ бол харамсалтай үйл явдал бас нэг хуцаа цэргийн албаагч бол одоо ингээд амнаас хохирсон. Тэгэхээр энэ талаар бол мөрдөн бацаалтын ажиллагаа явж байгаа учраас яг ямар шалтгааны улмаас энэ хүний амнаас хохирсон бэ гэдгийг бол одоо мөрдөн бацаах байгууллага бол тодорхойлж гаргаж ирэх баг. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс бол юу гэдгийг хуулиараа нөгөө зэрэгцээ мөрдөн шалгах ажиллагаа бол одоо явуулах эрх хэмжээ олгогдоогүй учраас бол бид нар бол ерөнхий нөхцөл байдал дээр бол үнэлт түвэлт бол өгч байгаа. Тэгэхээр энэ Төв аймгийн Алтан Булаг суманд дэх 311-р одоо энэ зөвлөгчний ангид бол хүний эрхийн үндэсний комиссийн Төв аймгийн орон нутгийн ажилтан бол тодорхой одоо сургалт явуулах, соёон гэрлэл үйл ажиллагаа явуулах хүний эрхийн үндэсний комисс бол бас юу гэдгийг судалгаа авч дүн шинжилгээ хийх зэрэг ийм асуудлууд бол хийжсэн. Гэхдээ бол харамсалтай нэг асуудал бол ингээд гараад байгаа. Ерөнхий нөхцөл байдал тогтоогдсон гэж байна те. Тэгэхээр энэ та юу гэж хэлж байна вэ? Одоо энэ сүүлийн 8 орлсон гэж байгаа зэрэг дээр. Гэхдээ ерөнхийдөө бол одоо хүний амнаас бол зэвсэг өвчнээс салбарт бол хүний амнаас ингээд хохироод байгаа энэ нөхцөл байдал бол тасан зогсохгүй байгаа. Энэ дээр бол санаа зовж байгаа. Тэгэхээр бол юу гэдгийг нэг жилд дунджаар бол ингээд нэг хоёр зэргийн албаач бол ингээд амнаас нэг хохирчод өгдөг ямар нэгэн шалтгаанаар. За тэр шалтгаан нь бол заавал одоо нэг юм зэргийн дөрвөн бас харьцаатай холбоотой бол байхгүй байгаа. За зэргийн дөрвөн бас харьцаа бол нэг хэсэг нь байгаа. А нэг хэсэг нь бол юу гэдгийг тэр хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны дүрм журам зөрчигч гэдэг юм уу. За тухайн одоо зэргийн албаачийн одоо өөрийнх нь одоо сэтгэл зүйн онцлогч гэдэг юм ингээд ямар нэгэн байдлаар л бол энэ хүний амнаас хохироод байгаа. За энийг бол бүр мөсөнд талсан зөксөө. Энэ хүний амнаас хохирж байгаа одоо нөхцөл байдлын шалтгааныг бол наривчлан гарга гэдэг энэ чиглэлийг бол бас өнгөрсөн жил улсын хурлаас бол засгийн газарт бол үүрэг чиглэл бол өгсөн байгаа. А гисэн гэдэг нь бол энэ нөхцөл ингээд гараад байгаа нь бол бас ингээд харамсмаар үйл явдал байна гэж ингэж үзэж байгаа. За одоо ингээд болж байгаа аливаа юмнуудыг хараад тахлаар илүү нөгөө цагдаагийн байгууллага шалгаж байгаа үедээ тавцаад шүү дээ. Хүний эрхийн үндэсний комисс тэ мөрдөн шалгах ажиллагаа явуулахгүй учраас дандаа нөгөө чиг үүргийг хэрэгжүүлж чадчихна уу гэдэг дээр илүү хяналт тавиад байна. Тэгэхээр эдгээр байгууллагууд ажиллаж дууссаны дараа юу өөрчлөгдөх вэ гэж тэ? Магадгүй одоо цэргийн ангид нөлөө байсан юм шиг зүйтэй гэдэг хар гэрээ хүнд нүлтэх юм олон нийтэд ийм ойлголт твээр ингээ үлдээд байвал нэг яах вэ гэж комисс өмнө оролцооч хүм яг юу байх юм бэ? Комисс бол хуулиараа бол гаргасан нь бол ерөнхийдөө системийнх нь бид нөр авч үзэх хэрэгтэй. Зэвсэг төчний салбарт хүний амнаас хохирж гинөө. Эрүүл мэндээр хохирж гинөө.
За үүний шалтгаан юу байна? Энэ одоо нөхцөл байдалд одоо өөрчлөлт гарч ийн үү? Энэ тал дээр бол тодорхой арга хэмжээ авах гэдэг. Ерөнхийдөө одоо энэ том дүнэлтүүд дээр нь бол одоо бид нар бол тогтмол хяналт шалгалт урдсан сэргийлэх үзлэг за тогтмол одоо юу гэдгийг судалгаа мониторинг дүн шинжилгээний ажлуудыг хийх замаар энэ нөхцөл байдал чинь арилгахгүй байна энийгээ бол арилга гэдэг ийм одоо зөвлөмжүүдийг бол дотоод нөө тэр хариуцж байгаа байгууллагуудад нь бол ингэж өгж явуулдаг. За 311 дээр бол гэдэг юм уу тодорхой ангиуд дээр бид нар бол очиад танил шалгалтуудыг бол хийдэг. Хийгээд тухай бүрд нь бол зөвлөмж шаардлагуудыг бол өгөөд тэр ангид байгаа одоо юу гэдгийг нөхцөл байдлуудыг бол засаж сайжруулах хүний эрхийн одоо зөрчил гаргахгүй байх сургууль соёон гэрлийн үйл ажиллагааны бол итгэвчлэх чиглэлээр одоо зөвлөмж шаардлагуудыг бол ингээл тухай бүрд нь өгөөл явж байгаа. Гагцгүй одоо нөгөө Монгол улсын чинь хууль байгаад байгаа шүү дээ. Нэгдүгээрт бол үндсэн хуульд шүүх хэрэг мэдлийг зөвхөн шүүх хэрэгжүүлнэ. Прокурор мөрдөн байцаах үйл ажиллагаанд бол хинч хөндлөнгөөс одоо оролцож болохгүй гэдэг. Тэгэхээр бол одоо илт одоо хүний эрхийг зөрчсөн. Тэгээд одоо тэр зөрчсөн үйллээ нуун дарагдуулаад байгаа ч гэдэг юм уу. Ийм одоо илт одоо ийм одоо асуудал байхгүй л бол комисс бол одоо тэгж одоо хүчтэй одоо энэ мөрдөн шалгах ажиллагаанд чинь бид нэр оролцсноо гэж ингэх одоо бас боломж нөхцөл бол хязгаарлагдмал байдаг. За ярилцсан үндсэндээ дуусах төгч чинь саяхан нэг хууль маш хурдтай хэлэлцэж хагаад баталцсан. За тэгээд ерөнхийлөгч хориг тавьсан. Энэ бол нөгөө цахим орчинд хүний мэдрэгийг хангахтай холбоотой. Тийм хүний эрхийг хамгаалахтай холбоотой хууль байгаад байгаа. Одоо хаврын чуулгаа эхлэхээр эргэлэгч хоригийг хүлээж хүүгүй гэдэг улсын хурал хэлцэх ба. Тэр энтэй холбоотой нэг хилцүүлэг өнөөдөр төрийн бас байгууллагатай хамт зохион байгуулсан хүний эрхийн үндэсний комисс гэж тий. Энэ хуулийг бүр эрс эсэргүүцээд шууд одоо буцааж авахын дэмжиж гин үү аль эсвэл хилцүүлгээс ер нь юу гарва? За цахим орчинд хүний эрхийг хамгаалах тухай хууль бол сая энэ хаврын намрын чуулганд завсарлах хүчтэй зэрэгцээд ер нь бол бас тодорхой шалтгаанаар төрөвчлсөн гоймор бол батлагдсан. За энэ нь бол мэдээж олон нийтийн дунд бол нэлээд тийм шүүмж дагуулсан юм асуудал байгаа. За тэгээд энэ дээр 2 сарын 1-ээс бол хэрэгжиж эхлэх байсан боловч 1 сарын 30-ны өдөр бол Монгол Улсын ерөнхийлөгч бол хориг тавьсан. За тэгэхээр одоо хаврын чуулган эхлэхдээ зэрэгцүүлээд энэ хоригийг хүлээж авах уугүй юу гэдэг асуудал бол яригдах байх бах. Тэгээд зөвхөн энэ хүрээнд бол хүний эрхийн үндэсний комисс нэг 2 варианттайгаар ажиллаж байгаа. Нэгдүгээр хоригийг хүлээж авахгүй энэ хууль ингээ хүчин төгөлдөр болсон тохиолдолд яаж энийг одоо хүний эрхийн зарчмын хэмжээнд нийцсэн байдлаар ингээ хэрэгжилтэнд нь хяналт авах вэ гэдэг асуудал. Тэгэхээр энэ хуулийн дээр бол одоо батлагдсан байгаа хуулийн дээр бол нэг 3 журмыг хүний эрхийн үндэсний комисс боловсруулаад тэрийг бол холбогдох байгууллагын шалтан батлана гэсэн ийм 3 журам байгаа. Тэгэхээр энэ 3 журам нь бол ерөнхийдөө бол тэр олон нийтийн зөвлөлийн ажиллах журам. Тэр кибер аюулгүй байдлыг хангах зөвлөл дээр ямар одоо тохиолдолд энэ юу гэдгийг сүлжээг унгаах те энэ асуудлууд дээр хяналт тавих үед энэ журмыг бол комисс боловсруулах хэвээр. Улсын хурал энэ хоригийг хүлээж аваад энэ хуулийг ахаа сайжруулах шаардлагатай гэвэл ахаад бид нар одоо ямар заалтуудыг одоо сайжруулах шаардлагатай мб гэдэг энэ асуудал дээр бол одоо олон нийтээс бол санал авч байгаа. Тэгэхээр энэ санал асуулгын одоо үр дүнгээр бол өнөөдөр бол бас нэг хэлцүүлэг зохион байгуулсан. Ерөнхийдөө бол иргэд бол энэ хууль нь байх нь зүйтэй байх ёстой гэж үзэж байна. Одоо олон нийт. А гэхдээ энийг бол олон нийтийн оролцоотойгоор олон улсын туршлагыг сайн судалсан үнэхээр одоо иж бүрэн үнэхээр тэр захим орчинд хүний эрхийг одоо хамгаалах биш захим орчинд хүн эрхээ яаж эдлэх вэ гэдэг агуулгаар нь бол үнэхээр сайн боловсруулах шаардлагатай гэдэг л одоо байр суурийг илэрхийлсэн. За тав тэр ярилцах цагийн түрээд дуусах юм тэний ажлын хэлцээ. За өнөөдөр үзэгчтэй хүний эрхийн нөхцөл байдал ямар байгаа тухай мэдээллийг за ялангуяа сүүлд одоо хүний эрхийн зөрчилтөнтэй холбоотой дэлгэцсэн зарим нэг тохиолдлууд дээр комисс хэрхэн ажиллаж байгаа вэ гэдэг мэдээллийг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн их болтын нэр манастыд ажиллаж үзэгч та бүхэнд өглөө ингээд хөтөлбөртөө хамт байсан танд баярлалаа. Баярлалаа.